Сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. За, өнөөдөр шинэхэн бичлэгтэй тавтай морилцгооё. За, өнөөдөр өчигдөр мах чимчдэг, өнөөдөр сайхан мах идсэн. Тэгээд одоо сайхан гэртээ байж байна. Маргааш аяллын бичлэг хийх болно. Өчигдөр тэгэхдээ аавыг ирэхээр бичлэг хийнэ гэсэн манай камерны цэнэг нь дуусаад, биш, утасны цэнэг дуусаад ундраад тэгээд аавыг ирэхээр бичлэг хийж чадаагүй. Тэгээ ямар ч байсан өчигдөр аав ирээд Төв аймаг яваад агаар салхинд гараад, тэгэхдээ өчигдөр аймагт нэг харамсалтай зүйл болсон. Тэр нь юу вэ гэхээр манай машин шавар цуусан байгаа. За, шавар цуу бараг 6:30 гэж яваад 7 өнгөрч байхад очсон. Тэгээд ямар ч байсан тэгээд шавар цуугаад бараг 8 8 гэж шавар цуугаад тэгээд 8 3 цаг маг бараг 11 болтол бараг шавар цуусан. Тэгээд хүмүүсийг дуудаж байгаад яасан, татаж гаргаад арай гэж татаж гаргасан. Тэгээд л нэг тиймэрхүү өдөр өнгөрсөн дөө. Тэгээд шөнийн орой 2 өнгөрч байхад төрсөн байхаа. Би влог хий гэж одоо тэгээд ядраад тасраад унтаад өгсөн. Тийм. Ядраад тасраад унтаад өгсөн байсан бэ. Тэгээд ядраад унтаад тэгээд өглөө нь тэгээ босоод махаа чанаж идээд тэгээд ингээд бичлэгийг хийгээд сууж байна. За, та нар коммент хэсэгт одоо юу үзмээр байгаагаа бичээрэй. Би таны хийх ямар төрлийн бичлэг хийхийг хүсэж байна. Тэрийг л хүсвэл би та нарыг бас тэр бичлэгийг хийх болно. Гэхдээ бас нэг гуйх зүйл хүсье. Subscribe, like дараад өгөөрэй. Баярлалаа.